Нөхөд сүний маань нэг шиг энэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдөр бид хоёрын амнари 5-аас 9-ны хүүхдэд зориулсан юм хөөрхөн тоглоом тоглож үзэх гэж байна. Хойлзаалах уу? За тийм. Тэгвэл энэ хараа аав юм уу бэлэн болсон. За, ихчийнхэн нүд нь нэг юм болов. Ахнаа нүдөө? Тий. Хүүхдэд бид хоёр хадаа ингэ дууссан байна. Өнөөдрийн бид хоёрын дугаар таалагдсан гэдэгт бид хоёр итгэлтэй байна. Дараагийн дугаар хүртэл төөр баяртай.